Монгол улсын сүний хэрэгцээ 2014 онд 452.6 сая литр байсан бол 2015 онд сүүсүүн бүтээгдэхүүний хэрэгцээ 459.8 сая литр байх тухай Хүнс хөдөө аж ахуйн яамнаас мэдээлсэн юм. Олон зууны турш сүүсүүн бүтээгдэхүүнийг өдөр тутам хэрэглэж давсан бидний хувьд бислэг бол хамгийн танил бүтээгдэхүүний нэг. Тэгвэл Лиги Уха компани уламжлалт түүхий бислэг биш, Европ стандартын Годо бислэгийг 20 жилийн өмнөөс үйлдвэрлэж байна. За анхул хамгийн анхны өдөр бол бид нар 17 литр сүттэй үйл ажиллагаагаа эхэлж ирсэн. Сүүлдээ бол одоо тооноор л ярддаг болсон юм л өдөр болчиход байна. Төмөр хуяг захирал өөртөө гайдал гар аргаар Европ стандартын бислэг үйлдвэрлэж буй бизнесмэнүүдийг цуглуулж 2015 онд Маку буюу Монголын гар аргаар бислэг үйлдвэрлэгчийн холбоог байгуулсан байна. Бэлчээрийн маллаа чухуд түшгэлсэн сайн чанарын сүүгээр үйлдвэрлэж буй Монгол бислэгний олон улсын зах зээлд өрсөлдөх чадварын тухай. Бид дэлхийд анх удаа хоёр бүгдээ тэмээний бислэг гаргаж авсан. Мөн сарлагийн сүний дэлхийн анхны чидар бислэг хийсэн. Миний бодлоор Монгол улс олон өөр төрлийн сүгээр хийсэн өндөр чанартай байгалийн гаралтай бислэгээрээ алдартай болох боломжтой. Олон зууны туршид нүүдлэн амьдарч сүүсүүн бүтээгдэхүүнийг өдөр тутам хүнсэндээ хэрэглэж зарсан монголчууд жилд дунджаар 800 тонн бислэг импортлж байна. Монгол улс 2014 онд Орос, Албани, Франц, Аргентин, Австри зэрэг 16 орноос 3.7 мянган амрикт долларын үнэн дүмхий 823 тонн бислэгийг импортлжээ. Харин 2015 оны эхний 6 сарын байдлаар Орос, Албани, Аргентин, Холбооны бүгд найрамдах Герман улс зэрэг 16 улсаас 2.7 сая амрикт доллараар 708 тонн бэлхийг импортлсон тухай Галийн ерхий газрын мэдээлэлээс харж болохоор байна. Тэгвэл энэ удаагийн дугаараараа бид импортыг орлох Европ стандартын бэлэг үйлдвэрлэж буй Лиги Уха компанийг танилцуулах гэж байна. Ерөөсөн Монголд байдаг хүмүүс нэгдээд бэлэг үйлдвэрлэе. Нэгдий. Бэлэг үйлдвэрлэл нь өөрөөс өрснө дааг. Тэ мэ? Улаанбаатарын зүүн талд одоо Хачууртад Франц технологиор бэлэг үйлдвэрлэдэг Сириак гэдэг Франц эзэнтэй үйлдвэр байж байна. А Селингэд Арика гэд Япон эмэгтэй бислэг үйлдвэрлэж байна. А мэдээж ажилчд нь Монгол ярицж байгаа. А мөн амар байсгалант хийдэг гэж ярьдаг. Тэнд Швейцар хүн бислэг үйлдвэрлэж байна. Ингээ манах дээр нь сая 4 сард одоо нөгөө soft cheese буюу одоо зөөлөн бислэг зайсан үйлдвэрлэж байна. А тэрний цагаан уул гэдэг компани хийж байна. Ингээд бид нэр Маку гэд Маку. Одоо тэрний 4 үсгээр бүтсэн холбоо байна л да компани. Одоо бислэгчдийн гар аргаар бислэг үйлдвэрлэгчдийн холбоо гэж байна. The acronym stands for Mongolian Artisan Cheese. Маку гэдэг бол Монголын гар аргаар бислэг үйлдвэрлэгчдийн холбоо гэдгийн төвчл юм. Холбоо байгуулах талаар яриа хэлэлцээр оны эхнээс хийгдэж энэ оны 7-р сард албан ёсоор байгуулагдсан. Холбооны маань төмөр хуйш шиг Монгол гар аргаар бислэг үйлдвэрж байгаа хүмүүсийг нэгтгэж, тэдний өмнө тулгарч байгаа асуудлыг шийдэхэд туслаж хийгээсэн үйл ажиллагаатай. Ямар асуудал байна вэ гэвэл мэдээж санхүүгийн асуудал байна. Үүнээс гадна нэн тэргүй шийдэх шаардлагатай зүйл бол бүтээгдэхүүний төвөлд, борлуулалт, маркетингийг хэрхэн зохион байгуулах вэ гэдэг асуудал. Маш чанартай сайн эдгээр бүтээгдэхүүний брендингийг хэрхэн хийх вэ гэдэг хамгийн чухал болоод байгаа юм. Мөн Улаанбаатарт яаж илүү үр дүнтэйгээр борлуулах вэ гэдэг шийдэл. Цаашдад экспортод гарахаар ажиллаж байна. Монголын гар аргаар бислэг үйлдвэрлэгчдийн холбоо буюу Макуг үндэслэгч Төмөр Хуяг устдан тархан цаадад газрын хөлийг тогтооход гол үүрэгтэй ажиллаж байсан амчин малчин юм. Тэрээр бислэг үйлдвэрлэгч болсон түүхээсээ бидэнтэй хуваалцлаа. Би 1994 онд Мон 94-300 гэсэн нэгдсэн үндэсний байгууллагын төсөл дээр ажиллаж эхэлсэн. Тэгээ 94 онд оны онд анхныхаа бислэгийн туршилтаар хийгээд анхгүй ерөөсөнд гэрте 10 литр сүгээр нэг хэдэн өдөр дараалан ерөнхийдөө нэг 40-50 литр сүгээр гэрте өөрөө хийсэн. Дараа нь 95 оны 5 сард Голландоос бислэгний мэрэгжилтэн ирсэн нүбийн шугамар. Тэр мэрэгжилтэнтэй 42 хоног ажилласан. Ингээд бид нэр
3 жил ч юмтай надтай дөрвөлээ ингээд анх үйлдвэр эхэлж ийлээ Монголд. За анх бол хамгийн анхны өдөр бол бид нар 17 литр сүртэй үйл ажиллагаагаа эхэлж ирсэн. Сүүлдээ бол одоо тон тоноор л ярддаг болсон ийм л үйлдвэр болчиход байна. Өнөөдрийн байдлаар бол одоо манай үйлдвэр бол өдөрт нэг 2 тон 2.4-с 2.7 мянган литр сүү боловсруулах хүчин чадалтай болчихсон байж байна. За ерөнхийдөө бол бяцлагныхаа чанар байдлыг бодолцоод сумаас 25 км-т молчтынхаа цуслангийн нутаг дээр энэ үйлдвэр ажиллаад одоо 14 дэх жилдээ ажиллаж байна. Бяцлагны хувьд бол монголчууд бяцлагийг мэдгүй ардан биш те. А гэхдээ яг одоо л Эгийн ухаа компани үйлдвэрлэж байгаа Европ стандартын, Голланд стандартын гоода бяцлагийг бол тэр төдийлэн сайн хэрэгжилж цаашаагүй бас үе байх шиг байна л да. Та энэ бяцлагны онцлогийн талаар. За ер нь бол монголчууд бол өөрснийхөө гар аргаар хийсэн бяцлагийг хэрэглэх дуртай. За тэр нь юу гэхээр энийг бол яг хөө дэлхийн түвшинд аваад үзэхээр энэ бол түүхий бяцлаг гэж яддаг. Манай үндэсний бяцлаг. Яагаад түүхийг хүн түүхийг гэхээр гайхаж магтдаг. Нөгөө боожилтын хугацаа гэж байдгүй. Ерөөсө хийлээ цагийн дараа идэж болдог. Мэдээж өндөр градустай хаал юу буцалгаад идэвчдэг учраас. Аа энэ Галлан технологиг Монгол үнэний сүүн дээр бий болгоцсон. Ерөнхийдөө бол энэ бол Монгол технологи болчиход байна. Одоо нутгсан ч гэж нэрлэж болно. Энэ бяцлаг болохоор сүүг нам градуст ариутгаад а дараа нь нам хөргөөд эргээд тэгээ хөргснийхэн дараа эдэлтэд явуулаад а эдэлт юу хийгдээд юу янгут 60 хоног гэж худалдаа нэгдэв. 60 хоногийн хугацаанд бол одоо зүрлж хэлэх юм бол нэг үлгэтэй хөвгд маллж ийн гэсэн. Энэ хугацаанд энэ бяцлаг шин чанараа бүрэн аван нөгөө талаар хэрвээ яхаа муу сүү орцсон бол тэр бяцлаг өөрөө задраад ямар ч хэрэгцээгүй болдог. Ингээ хаягдтал гарах шийд. Монголд үлдэрсэн гоода бяцлагийг яагаад тэр бяцлагны орны хүмүүс сонирхоод байгаа? Ер нь бол яг дэлхийд бяцлаг үлдэрдэг орн ер нь ховор л доо. Ялангуяа Европ талдаа бол маш их үлдэрдэг. Энэ хүмүүс 98 оноос хойш ялангуяа 2000 он гарснаас хойш бол манай бяцлагийг сонирх сонирхол маш ихсэн. За энэ юу гэд яхаар эцэстээ би энүүнийг 1 грамм бяцлаг 1 хил бяцлаг би гадагшаа барьж сурчлага хийх. Би ер нь тэр сурчлага тал дээр үл их алддаг хүн. Зүгээр энийг мань үнгүй сайхан сурчилдаг улс бол жуулчд. Энэгээр явж байгаа жуулчд бяцлаг хөдлөж явна. Нөгөө хүмүүс чинь зур эдхийн эдэн авч явахын авч юм нутг руу гав авчдаг. Очоод мэдээж нэг хэсэг нь тэрд дотор чи эрдэмтэн мэрэгд одоо судлаа шинжилгээчд явдаг юм байна. Нөгөөдөл чинь аагачаа судлангууд ямар ч химийн хольц ордоггүй. Яг бэлчээрийн мал аж ахуйн нөгөө өвсөө зулгааж идсэн малын цэвэр сүү гэж идэв. Яг байгалийн. Ингээд ирэхээр нөгөө бяцлагч нь өөрийн их оронд үйлдвэрлэдэг бяцлагнаас эрдэс амин дим одоо тэгээд дотор нь байдаг бүх юм нь өөр болоод ирдэг юм байна. За яагаад энэ ийм үр дүнд хүрчихв хэр нэгдүгээрт би 98 оноос хойш энэ бяцлаганд би одоо нөгөө е гэд нэрлдэг штэ. Нимэлт. Бүтээгдэхүүнд нимэлт. Одоо бяцлагт чинь өдөө төдий нимэлт би шинэ будаг. Одоо адын хамгийн тий е гэд нэг 3 оронтой тоо байгаа. Тэрнийг би нэг их хэрэглэв. Тэр одоо будаг гээл яхад тэр будгийг хэрэглэх байсан. Нөгөө яг хэрэглэх байсан. Хэрэглэж үзчихсэн. Аа хэрэглэж байсан. Би 98 он хүртэл бяцлаганд будаг чийдэг байлаа. Нөгөө амт өнрийн яаж нөгөө сүүгээ нэг доторх бактерийг устгах гад хүртэл юу бодис хийж ил байлаа. 98 оноос хойш ер нь Монгол сүү Монгол сүүгээр байгаад энийг үзье гэж одоо 98 оноос хойш тэдний бүгдийг хасцсан. Тэгээд яг энэ бяцлагийг тухайн үедээ бол би айжил байсан л да. Нөгөө бяцлаг нь зарагдахгүй болчихгүй хүмүүс яг гэтэл худалдаа авахчд маань таны бяцлаг гоё болчлоо. Гэхдээ таны бяцлаг ямар гоё амттай болчихвэ гэж ингээ урам өгөөд эхэлж байгаа юм чи нөгөө худалдаа авахч.
Бэлгийн үн хашийн хувьд зах зээл дээр байгаа за импорт ийм төрлийн бэлгийг те Европ стандартын бэлгийг бид бол дандаа гэж баг хэлж болно. Импортоор авах гэж байгаа шүү дээ. А зах зээл дээр бас бэлэг үйлдвэрлэх гэж хичээж байгаа хүмүүс байна. Үн хашийн хувьд таны бас баримталдаг өөр бодлого байгаа тэрийг хуваалцвал. Ер нь бол яг хөө зүгээр импортын бэлэг бол өнөөдөр нэг дунджаар 18 мянган төгрөг байх шиг байна. За тэгээд бас 20-30 ч бэлэг бас байгаа л бол та юм. За манайх бол ер нь бол аль болохоор үнийг нэг хэвийн барих тогтмол байлгаа. Манай бэлэг нэг хил нь 20 мянган төгрөгөлдөв жижиглэн худалдаана. А энэ үнийг хэвээр нь байлгах. А энэ 20 мянган төгрөг маань цаашаа нөгөө дамжаад супермаркетаар явахаар 30-30 болоо явчих юм л да. 27-8 30-30 гараад ч явчих чинь зарим үед. А энэ бол одоо миний барьж чадахгүй зүйл үл энэ. А би зөвхөн үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнээ нэг хэвийн үнэтэй. Өнгөрсөн 14 онд би 20 мянгаар зарж ирсэн бол өнөөдөр 15 онд би 20 мянгаар зарж явах шийдтэй. А энийг бол би тогтмол барих гэж зорддог. Тэмдээ ч би худалдан авч байгаа сүүгээ мөн тогтмол үнэтэй байлгахыг зорддог. Малчдаач тийм шаардлага тавьдаг. Нэг л үн өгвөл тэр үнээрээ л зүтгэждэг. Зүгээр тэгээд ч манай малчд надаас үн нэмсэнгүй би сүүгээ өгөх болилээ гэсэн малчин байдгүй л дээ. Бид нэр чинь өчнөө олон жил би энэ малчдад мөнгө тараалаа. А энэ малчтыг бэлэн мөнгөжүүлээ. Миний бахархч явдаг юм энэ л дээ. Нэгт би сумынхаа нэг хэдэн оюутныхаа төлбөрийг олоход нь тусалж байна. Ажлын байр бий болгож байна гэж боддог. А хоёрт энэ сумынхаа малчтын сүүг борлох зах зээлтэй. А нөгөө талаар тэр сүүнийхээ үнийг тэр хүмүүс авчдаг. Бэлэн мөнгөний одоо хангалт. Шин одоо зөвхөн сая ганцхан сарын дотор хэд би 18 сая төгрөг тараачих шиг. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт Европ стандартын гоодо бэлтгийг хэрхэн үйлдвэрлэхийг сонирхох болно. Өдөрт 2.4 тонн сүүг боловсруулж бэлтгэл үйлдвэрлэх хүчин чадалтай Лигийн ухаа компани дөрвөн төрлийн гоодо бэлтгэлийн үйлдвэрлэн зах зээлд нийлүүлж байна. Бид Төв аймгийн Алтан Булаг сумын задгай бэлчээрт байрлах компанийн үйлдвэрт очиж үйл ажиллагаатай танилцлаа. Хэдэн шат дамжлагаар энэ одоо малчтаас авч байгаа сүү маань ийм бэлтгэл болж гарч ирж байна. Малчд бол өнөөгээс хагаад манай үйлдвэрт сүүгээ авчираад өгчихнө. Эхний малчин ирээл өгөөл сүүгээ ингэж итэл бараг 30 минут болж байгаа. Сүү хүлээ авалтна. Тэгээд сүүгээ шууд тоогоор руу хийгээл шүүж ариутгах аваал. Тэгээд ариутлахын температур хүртэл нь халаана гэсэн. Энэ тоогоо маань яг зориултын галлан тоогоо. Тэгээд одоо цанцандаа усна орж халаадаг. Одоо манай Монгол арм маань бол шууд гал дээр ягаад тэр галаа тохируулагаас бол түлэгдэхгүй гэсэн асуудал байдаг шүү дээ. Энд дөр бол тийм түлэгдэнэ гэсэн. Давхар тоогоо ахна шүү дээ. Тийм одоо цанцна ус ордог тийм хэсэгтэй. Тэгэд ариутгал бол одоо эхний шат гэж хэлж болох юм. Дараа нь болохоор сав суулганы дамжилтын бохирдлыг арилгахт ямар амралтын хугацаа байдаг тэр нөгөө градустай тодорхой хугацаанд бариад. Тэгэд дараагийнх нь үе шат болохоор хөргөлт одоо нөгөө эдэлтийн гараас хүртэл хөргөн. Ахаад нөгөө хүүтэн усаа цамцаараа явуулаад хөргөлтөө хийгээл зөвөр яг технологийнхаа дагуу болохоор энэ айгүй суурин технологийн давуу тал юм шиг байгаа. Тэр сүүнд одоо баг нөлөөлөл үзүүлж халаадаг, баг нөлөөлөл үзүүлж хөргдөг. Тэгээд тэр тодорхой хугацааныхаа градусд хүрлээ. Тэгээд хийх ферментүүдийг хийгээд тэгээд эдэлт болно гэж үзээд тодорхой хугацаанд бас амраал сууг. Тэгээд нээлээ энэ одоо баг 3 дахь шат нь эхэллээ. Тэгээд 3 дахь шат эхлэхэд эдсэн сүүгээ зөвсөлт хийгээд тэгээд шар сүүгээ аваад тэгээд нэг шат дуслаа. Тэгэд ахад эдмэ угаахын тулд халуун ус тодорхой градустай ариутгасан халуун усаа бэлэн байлгаж байгаа хийгээд эдмэ хутгаж бийжүүлээд нэгсэн доо. Тэр шар зүгээ аваад хөвлөлээ. Ингээд дуусчихна. Тэгээ одоо тэгээ хөвлөгдсөн бэлэг маань тодорхой хугацааны дараа дардлаанаас аваад тэгээ бас амарна. Тэгэд маргааш өглөө нь хедид хийгснээ тамглуулаа уусмалтаа ороод уусмалаасаа гараад тэгээ бандан дээр тавигдаад тэгээ нэг ойролцоогоор 45-60 хоног бойдлт гүйцэтлээ
тусгай гарантстай тусгай чиглэлтэй өрөөнд байж эргүүлж тойруулж байлгаж яж одоо бойдчих гүцэтэй бүтээгдэхүүн. Нуул хитэ хөөг тарчилж байгаа юм шиг байдаг аль хэвээр. Өөрөө тийм байсан. Одоо ажилчид маань их зүтгэл гаргаж одоо хүн харахад богино хугацаанд ажиллагаа явуудаг ч гэсэн нөгөө жижиг сажиг ажиллагаа, цэвэрлэгээний ажиллагаа энтер бол айгүй нарийн хэрэгддэг. Бүр технологийн горон бол маш нарийн харагдаж байна шүү дээ. Ирчимтэй энэ одоо үйл ажиллагаа явуулж заашгүй тэрийг мөрдөх бас юм хатуу горон байгаа тахшгүй. Яг сүү хүлээж авсан за сааснаас хойш хідэн цагийн дотор ингээд шахалтанд ороод бэлэн орох тэр хугацааг харах юм бол ер нь 4-6 цагийн дотор эн тогоон цөв хийгдлээ халаагаад эхлэв 4-6 цаг. Одоо их эрчимтэй хурдан хугацаанд хийгдвэл 4 цаг орчим 4 цаг 30 минут орчимд бас нэг ажиллагааны явцад сунжрах тал бий л дээ. Одоо амралтын хугацаа мухцаан сунжрах тэр бол тэгээ хамгийн урттаа 6 цаг л болж байгаа юм. Их цөв байсан баг цөв байсан ерөөсө тэр хугацаага байрна. Дандаа ингээм хэмжээ дамжаатай одоо манай лабораторийн савнууд гэдэг дандаа Германы Орцих дандаа тийм хэмжээстэй савнуудаа хэмжиж харьцсан. Одоо сүүгээч гэхэд литрээр авал одоо зарим хүмүүс айгүй хэнэггүй хандна л да 100 грам сүү хамаагүй танах авмаагүй. Тэр болгоныг бид нэг бүр нарийн хэмжээд нэг бодсон ингээ бүр мэлэр 0.1 мэлзэлээр ингэж бодож хийдэг учраас айгүй тэрэн дээр анхаарал танд нарийн ажиллагаач одоо нэгсэн до хариуцлагатай зарчимтайгаар байж дийн эслэгний манай амт гарч байгаа юм л да. Тэгэхээр одоо миллиграммаар ингэж хэмжиж хийж байгаа байц гээд тэгжин энэ дээр тухай бүрд нь маш их тийм том тооцооллоо бас цаана явж байдаг ба. Монгол үнийний эсвэл гауда бичлэг болох тэр явцад хэдэн төрлийн юм фермент орж байна. Гол фермент нь бол одоо 2 фермент юм байна. Тэгээд нэг нь бол одоо яг уу бас бактери гүйжүүлэх талын фермент. А нэг нь болохоор одоо хурдан үйл ажиллагаагаа хурдсах катализатор гэдэг нэг тэгээд дөрөв өнгө юм хийж байгаа. Тэрнээс эхний удаа хийсэн бодис сүлд хийсэн эдүүлэгч 2 мал ер нь гол үйл ажиллагаа. Тэгтээ мэдээж тэр үйл ажиллагааг хурдсахын тулд катализатор болох фермент хэрэгтэй болно. А бас тэгээ сүүгээ гарацт нүхр гэж ариутгасан ч гэсэн ахаад бас тэр гарац төсвөрлөдөг зүйлүүдийн одоо устгах зориултай тийм фермент бас хийгдэж ирдэг. Энэ бүгд маань бол галандаас сахиалгаар орж ирдэг л тийм. Сүүний чанараас шалтгаалan бэлэгний гарц хэлбэлцдэг байна. Тухайлбал 6 дугаар сард сүү шингэн байх үед 1 кг бэлэг хийхэд 16 литр сүү ордог бол 8 дугаар сард сүү төрсөн үед 12 литр сүүгээр 1 кг бэлэг хийдэг байна. Бэлэгний үйлдвэрлэлээс гардаг хэмжээний хаягдал шаарсууд хэн ашиглаж болох тухай Маку компани ерөнхий захирал ингэж ярьж байна. Бэлэг хийхэд сүүний 80% нь хаягдлуулдаг. Энэ хаягдлын шар сүү л дээ. Шар сүү бол маш үнцэнтэй бүтээгдэхүүн. Бид хаягдлын шар сүүг хэрхэн ашиглах талаар бодож байгаа. Шар сүүгээ одоогийн шиг асахгүйгээр ашиглаад эхлэх юм бол төмөр хөгийн шиг үйлдвэрийн ашиг 2 дахин нэмэгдэх боломжтой. Яаж ашиглахаар төлөвлөж байна? Шар сүүний сувлэл барих бодолтой байгаа талаараа төмөр хөг захирал хэлж байсан. Төмөр хөгийг тиймэрхүү зүйл төлж байгаа. Харин би арай энгийн төсөл бодож олсон. Шар сүүгээр гахаад хийж бол бас нэг санаа шар сүүгээр байгальд хорвонул. Ээлтэй аргаар альшир боловсруулж болдог. Орсын нэг их сургууль энэ боловсруулалтын аргын зохиогчийн эрхийг эзэмшдэг юм байна лээ. Бид тэдэнтэй холбоо тогтоогоод хамтран ажиллаж байна. Шар сүүгээр арьс боловсруулах нь асар их боломж, ирээдүйд ихэлдэг. Ялангуяа яманы арьсыг шар сүү ашиглан идэвж боловсруулах нь маш тохиромжтой. Энэ нь химийн бодисоор арьсны боловсруулалт хийж, туулгалыг бохирдуулж байгаа шиг хор нөлөө үзүүлэхгүй. Лигийн ухаа компани үйлдвэрлэл явуулж буй зүний саруудтаа Төв аймгийн Алтанбол гсумаас ажиллах хүчний бүрдүүлдэг. Энэ үйлдвэрт 3 сар ажилласан цалингаараа сургалтын төлбөрөө хийдэг олон оюутан байдаг тухай Лигийн ухаа компанийн бахархан ярьж байлаа. Үүнийг орон нутгийн хөгжилд оруулж буй өөрсдийн хувь нэмэр хэмээн үздэг тухайгаж хэлж байсан юм а. Хэдэн төрлийн нийт одоо бэлэг үйлдвэрлэж байгаа мэдээж гауда бэлэг үйлдвэрлэж байгаагаас гадна түр өмнө нь бас бид ярилцсан нэг хүрээнд бол одоо бэлэгнийхээ тослгийг нь бууруулад хямд хийж болох юм бэлэг үйлдвэрлээд эхэлсэн, захиалга аваад эхэлсэн, бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ нийлүүлээд эхэлсэн байгаа шүү дээ. За манайх бол ер нь бол нэг 4 төрлийн бэлэг үйлдвэрлэж ирсэн юм урд жилүүдэд. За хоста гауда, хоста идам, бүгд хоста нэртэй. А кумизатта идам, кумизатта гауда гэж. За кумизатта гэдэг нь юу вэхэр юу төвслэг байна. Галандаас бид нэр кумизат гэж одоо монголоор яг ингээд нарийн хэлэх юм бол манай гонд. Монгол гондтэй ижил.
ижил төрлийн ургамал байхгүй юу? Нэг гонттой бэслэг. А тэгээд энэ сүнг авада одоо энэ нэг сүнг авада гэдэг. Ингээд үйлдвэрлэж исэн. Энэ жил Нодлонгоос эхлээд Монгол пүүд гэд хямны нэлен томохон үйлдвэрвэтэй Монголд. Тэдний их манай бэслэгийг хийж эхэлсэн. Үндсний юм үндснэр байх хэрэгтэй. Бид нэр импорт бэслэг хямнда хийдэг. Одоо Монгол бүгд юу бэслэгээ хийгээд. Ингээд Нодлон манахаас нэлен их бэслэг авсан. Тэгээд яг манай бэслэг энэ гавда ч өөрөө бол дослог өндөртэй бэслэг л да. Ер нь технологич төр. Тэгээд ерөөсөө энэ явцад ингээ харахаар ерөнхийдөө хямн дотор хайл мэгтэй таахгүй бэслэг нь. Тэгээд ер нь дослог нь багасгая. Ингээд би туршилт хийж үзээ 5 6 сараас хойш туршилт хийж яваад сая дослог нь багасгасан тусгай бэслэг нийлүүлэхээр дэд нийтэд тохиролцсон төрчлээ. Одоо ингээд бэслэгийн үйлдвэрлэж байна. Ер нь бол хичнээн төрлийн бэслэг хийж болно. Түн удахгүй. Маку гэдэг Монголыг төлөөлсөн бэслэг үйлдвэрлэгчдийн холбооны бэслэг дэлхийд за нэг сард бид нэг 20-аас 30 тонн бэслэг гаргацдаг. Монголын бэслэг дэлхийд нэг толгой цогсон байвал миний хүслийн хязгаар тэр юм удаа. Шигийн ухаа компаний үйлдвэрийг шинжилж олон улсын стандартад нийцсэн бэлтгэлийн үйлдвэр болгох 75,000 Америк долларын өртөгтэй төсөл хэрэгжиж байна. Үйлдвэрийн өргөтгөл үнэний ферм бэлтгэл байжуулах агуулах бүхий шинэ үйлдвэрийн талаар төмөр хуваах захирал ингэж ярьж байна. Ер нь нодлон намраас эхлээ ярьсан юм. Манай майк. Яагаад гэвэл чиний бэлтгэл дэлхийд нэртэй. Үнэхээр нэртэй. Чиний бэлтгэлийг экспортод гаргахад саадгүй. А тэгтэл экспортлоод нөгөө авья гэж байгаа гадны хүмүүс маань чиний үйлдвэрийг ирж үзэх болно. Тэгэхээр чиний үйлдвэр олон улсын стандартад нийцсэн үйлдвэр байх хэвээр. Мэдээж одоо та нар сая зураг авлаа, энэ нь л одоо бас зарим тал дээр дутагдталтай л байгаа бах. А тэгэхээр бол бид нар яг нэг сард анхын төслүүдийг тэр өргөжүүлэх төслүүд хийгдсэн. Ерөнхийдөө ихч өндөр тоо хэмжээтэй төсөл хийгдээд тэгээд ер нь төрөв чинь энэ барилга эхлэх гэж явах шиг байна. Сая барилгын зураг мөрөг хийлээ. Айд ер нь зүгээр гадны хүн гэхэд хааны цаанаас шилний цаанаас л харж явах л тийм л зураг хийж байна бид нэр. Одоо зүгээр ингээ үйлдэл дотор дуртай дээр ороод ирлээ. The factory as I just said is about $75,000. That includes үйлдвэрийн төсөлд миний өмнө хийсэнчлэн 75,000 Америк долларын өртөгтэй. Үүнд бэлтгэл боожуулах зор багцсан байгаа. Монгол бэлтгэл үйлдвэрхэд тулгардаг асуудал бол их хүйтэн. Бас хуурай учраас бэлтгэл байжуулахад сөргөөр нөлөөлж, энэ бүтээгдэхүүний чанарыг муутгадаг. Хэрвээ бид агуулгаа газар доор бариад устай орчин бүрдүүлж орчныг чиглэх юм бол Монгол бэлтгэл байжуулах маш сайхан нөхцөлийг бий болгож чадна. Тэгэхээр энэ бүхнийг шийдсэн зориг барьхаар шинэ үйлдвэрийн төсөлтөө тусгасан. Миний бодлоор төмөр хуйн шиг бэлтгэл үйлдвэрлэгчийн хувьд зориноос ч илүү чухал нэг зүйл бол үнэ юм. Ямар малын сүгээр бэлтгэл үйлдвэрж байгаагаас шалтгаалan сүүний их үсэр болсон тодорхой тооны тэмээч юм уу? Сарлаг эсвэл ямаатай байх хэрэгтэй. Хэрвээ төмөр хуйг өөрийн гэсэн үхэртэй байвал бүтээгдэхүүн худалдаа авах зардлаа хоёр дахин бууруулах боломжтой. Түүнээс ч илүү бууруул. Инкснэр бэлэн мөнгөний дарамтаа бууруулж чадна. Хэрвээ одоогийн хэвшгэ хөршүүдээс сүүгээ худалдаа авсаар байх юм бол өдөр бүр эсвэл 7 хоногт нэг удаа сүүний хэлбэр хийх хэрэгтэй. Гэтэл бэлтгэл үйлдвэрснээс хойш бүрэн бойжуулах хүртэл дор хаяж 3 сар шаарддаг. Энэ бол түнд ер нь зөвхөн төмөр хуягч биш. Түүн шиг олон бэлтгэл үйлдвэрлэгчдийн үйл ажиллагааг удаашруулах шалтгаан болж байгаа. Бэлтгэл хийх сүүгээ авахын тулд бэлэн мөнгө маш их хэрэгтэй болдог. Төмөр хуягийн хувьд бид бага хэмжээний хөрөнгө оруулалт хийж, 100 тонны тугалтай үнэ худалдаа авч хөөр болсон. Одоо 7 хүртэ. Цаашдаа 25 бол төлөвлөгөөтэй байна. Инснээр дараа жил бэлтгэл үйлдвэрлэх сүүгээ бэлэн мөнгөөр худалдаа авах шаардлага багасна. Мөн үйлдвэрлэлийн хэмжээ 1-2 тоноор нэмэгдэх боломжтой гэж үзэж байна. Энэ үйлдвэр ашиглалтанд ороод ингээд ирэхэд би ер нь жил их юм байхгүй ер нь сар болгон бэлтгэл үйлдвэрлэх. Тэр чинь тэр үйлдвэр чинь хараат биш. 100 үйлдвэрлэхгүй. Тэр үйлдвэр чинь гол санаа нь бол жилийн дөрвөн үйлдвэрлэлт. Одоо монголчуудын ярьдаг жилийн өн дөрвөн үйлдвэрлэлт. Бүтэн жилээр үйлдвэрлэл явж байгаа. Ер нь дасралтгүй. Тийм зорилгоор энэ үйлдвэрийг томсгож байгаа. А энэ зорилго нь юу вэ гэхээр энэ бэлтгэгч нөгөө
Зүгээр энэ жил би одоо ингээд нэг 4-5 нисдэг хийчлээ. За 7 хоногт нэг 500 хилээр эсвэл сард нэг 500 хилээр багаар л өгөн штэ. Өглөө гээд бодоход эн чинь дараа оны 7-8 сараа хүрэхгүй байгаа байхгүй. Ерөөсөө л нэг 12 сар, 1 сар хэдэл би бэлтгэхгүй болчихно. Монголын гар аргаар бэлтгэл үйлдвэрлэгчдийн холбоо буюу Mongolian Artisan Cheesemakers Union 2015 онд байгуулагдсан бөгөөд одоогоор 10 гаруй бэлтгэл үйлдвэрлэгчтэй. Бид экспортын боломжууд, Монгол бэлтгэл олон улсын зах зээлд хэр өрсөлдөх чадвартай талаар ярилцлаа. Бидний тавьж байгаа зорилт бол Монгол дундчаар нэг 20-оос доошгүй бэлтгэлийн үйлдвэр ажиллах хэрэгтэй. А энийг яагаад ингэж хэлээд байна вэ гэхээр нөгөө экспортын асуудал яригдаад эхэлсэн. Энд чи хэдэн жилийн өмнөөс яригдсан асуудал боловч одоо биелэл болоод эхэлж байна. Нөгөө гаднаас ирж байгаа санал хүсэл нөгөө гэрээ байгуулах гэж байгаа компаниуд чинь мэдээж зах зээл нь том учраас их бэлтгэл нэхэд байдаг. About export markets we are surrounded by opportunity. Экспортын зардлын үед бидний эргэн тойронд асарх боломж байна. Тухайлбал Орсын холбооны улсад гэхэд Европын орнуудтай үүссэн асуудлаас болоод бэлтгэлийн хомсолт орсон. Тэгэхээр Монголын бэлтгэлийг Оросд борлуулах боломж байна гэсэн. Агарын авт замын болоод төмөр замын нөхцөл нэлээд сайжирсан шүү дээ. Хятад бол асар том зах зээл. Хэдийгээр гар аргаар хийсэн бэлтгэл иддэг хүн хятад олон биш ч гэсэн Шанхай ч юм уу Бээжингийн том дэлгэрүүдэд ийм төрлийн бэлтгэлийг тодорхой хэмжээгээр борлуулдаг. Тэгэхээр бидний үйлдвэрлэж буй бүтээгдэхүүнийг худалдан авна гэсэн үг. Хонконг бас маш тохиромжтой зах зээл. Солонгос, Япон, Тайван зэрэг дүүн даасан ихэнх улс орнууд цаашдад Казахстанд хүртэл экспортлох боломжтой. Эрстана дараа жилээр шууд нисэхтэй болж байгаа. Өнгөрсөн 7 хоногт бид Алматы хотод бэлтгэлийн амтлахаа зохион байгууллаа. Франц бэлтгэлтэй өрсөлдөд бид ясан шүү. Тэгэхээр агарын замын энэхүү боломжийг ашиглан бид Казахстаны зах зээл гарах гэж байна. Борлуулалтын маш олон боломж байна. Бидний ихний зорилт зах зээл бол Орос, Хонконг. How many years? Маку олон улсын зах зээл дээр танигдсан брэнд болоход хэдэн жил шаардлагатай гэж та үзэж байгаа вэ? Бид дүнжил эхэлж байна. Энэ жилийн ихэр Макугийн зорилтыг тодорхойлсон. Ер нь 3 жил шаардлагатай гэж үзэж байгаа. Бид 10 жилийн төлөвлөгөө боловсруулсан. Эхний жил Макугийн зорилгыг тодорхойлж, Улаанбаатарт брэндээ танилцуулах үйл ажиллагаа хийв. Мөн энэ жилдээ багтаж экспортоо эхлүүлнэ. Хэрэг төлөвлөсний дагуу ажиллаж чадвал 3 жилийн дотор чанартай бэлтгэлээр олон улсад танигдсан брэнд болох болно. Миний бодлоор Монгол улс бэлтгэлээр олон улсад танигдах боломжтой. Энэ хугацаанд Монголыг төлөөсөн брэнд болж танигдах бүрэн боломжтой гэж бид үзэж байна. Бид дэлхийд анх удаа 2 тэмээний бэлтгэл гаргаж авсан. Мөн сарлагийн сүний дэлхийн анхны чидар бэлтгэл хийсэн. Миний бодлоор Монгол улс олон өөр төрлийн сүгээр хийсэн өндөр чанартай байгалийн гаралтай бэлтгэлээр алдартай болох боломжтой. Маку гэдэг Монголыг төлөөлсөн бэлтгэл үйлдвэрлэгчдийн холбооны бэлтгэл дэлхийд за нэг сард бид нэг 20-аас 30 тонн бэлтгэл гаргацдаг. А тэр чинь эргээд Монголд одоо нэг хил бэлтгэл дундчаар 15 доллар гэж бодохоор овол мөнгө орж ирнэ дээ. За 20 яхад одоо 30 мянган доллар нэг удаа. Нэг удаа ачхад нэг 20 тонн бэлтгэл ачиулчихдаг. Ингээд дэлхийн нэг энэ хүсэлт гаргаад байсан энэ 10 гаруй орнд бүгдэд нь нийлүүлчих. А ер нь тэгээд Монголын бэлтгэл дэлхийд нэг толгой цогссон байвал миний хүслийн хязгаар тэр юм да. За тань их баярлаа. Амжилт хүсье. Цаашид Макугийн бүтээгдэхүүнийг Легийн ухаа компани шинэ үйлдвэрт төвлөрүүлэн хөшгийн хөндийн шинэ хэсэг бодлоос шууд экспортлох төлөвлөгөөтэй байгаа тухайгаач хуваалцаж байлаа. Иймхүү импортыг орлох олон улсын стандартын бэлтгэлээр хотоодын зах зээлийг хангаж засахгүй Монгол бэлтгэлийг дэлхийн зах зээлд гаргах зорилт тавь ажиллаж буй Легийн ухаа компаниг танилцуулсан дугаар маань өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсанд баярлалаа.